Хурлын эрх эрхэмдээд дарга гишүүдээ Монгол Улсын засгийн газраас гэрүүлийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг хилц хэсгийг шийдвэрлүүлэхээр Улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Гэрүүлийн тухай хууль нь хувийн эрх зүйн асуудлыг зохицуулж байгаа иргэний эрх зүйн суур хуулийн нэг бөгөөд одоогийн хүчин төгөлдөрдөгдөж байгаа хууль 1999 онд батлагдсан. Монгол Улсын хувьд хууль батлагдж байсан үе буюу 1999 оноос хойш гэрлэлт цуцлах, хүүхдийн эрх, хууль ёсны эрх ашиг хөгдөх, зөрчигдөх, сэргээх зэрэг харилцаа эксэж байна. Тухайлбал шүүхийн шийдвэрийн тоо баримтаас дурдвал гэрүүлийн тухай хуулиар 2020 он 4732, 2021 оны эхний хагасд 2085 хэрэг шийдвэрсэн нь нийт хэргийн 10.1% эзэлж байгаа бөгөөд сүүлийн жилүүдэд энэ төрлийн маргааны тоо ихсэх хандлагатай байна. Мөн олон улсын чиг хандлагаас үүсгэж шин төрлийн гэрүүлийн харилцаа нэмэгдэж байна. Иймээс гэрүүлийн тухай хуульг олон улсын жишгт нийцүүлэх, шинээр үүсэж байгаа харилцааг зохицуулах, хийдлийг арилгах зорилгоор тус хуулийн шинэчлэн найруулгын төслийг боловсрууллаа. Ингэхдээ хүүхэд, жирэмсэн болон хөхүүл эмэгтэй, эсвэл бага насны хүүхэдтэй, өрх толгойсон эцэг гих, хөгжлийн бэрхшээлтэй, хамт настан, хөдөлмөрийн чадваргүй гэрүүлийн гишүүний эрх хууль ёсны ашиг сонирхлыг тэргүй үйлчлэнд хамгаалах зарчмыг баримтллаа. Түүнчлэн хуулийн төсөлд эцэг гэхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, хүүхдийн эрхийг хамгаалахад илүүтэй анхаарч боловсруулсан. Төсөл дараах зарчмын шинжтэй зохицуулалтыг тусглаа. Үүнд Улсын их хурлын 2022 оны 1-р тогтоолтой уялдуулж Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах, цус ойртолтоос усан сэргийлэх зорилгоор ДНК-гийн шинжилгээнд хамрагдах боломжийг төсөл тусглаа. 2014-аас 2022 оны хооронд гэрэлтэй бүртгүүлээ эцэгхээс 22924 хүүхэд шинээр мэндэлсэн байна. Манай улсын хувьд гэрэлтэй бүртгүүлээгүй боловч хамтран амьдарч байгаа хүмүүсийн эрх үүргийг тодорхойлох, цаашлаад идэх уух, хүүхэд тэжээнд тэтгэх, асрамжлын маргааныг шийдвэрлэх эрх зүйн зулалт байхгүй байна. Иймд хуулийн төсөлд хамтран амьдрагчийг тодорхойлж тэдгээрийн хамтрын амьдралын явцад хамтын амьдрал дуусгор болох тохиолдолд эдлэх эрх, хүлээх үүрэг, мөн ийм харилцаанаас төрсэн хүүхдийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах зохицуулалтыг тусглаа. Шүүхийн шийдвэрийн захим сангаас 2022 оны гэрлэлт цуцсан шүүхийн шийдвэрүүдээс төвөрлөн авч үзэхэд гэрлэлт цуцлах болсон шалтгаан таарамжгүй харилцаа 76%, архитэлт 12%, тусдаа амьдарч байгаа 8%, гэр бүлээс гадуур харилцаа 2%, гэр бүлийн хүчирхийлэл 2% байна. Тодорхойлбол гэрэлт цуцлах шалтгааны дийлэнх хувийг гэрлэгч хоорондын таагүй харилцаа эзэлж байна. Хуулийн төслөөр гэрлэгчдийн эрх үүргийг наривчилсан бөгөөд үүргээ биелүүлээгүй улмаас нөгөө талын эрх, нэр төр, албан төлөлд хохирол учруулсан тохиолдолд иргэний хууль заасны дагуу гэм хорын хохирол төлүүлэх боломжийг бүрдүүллээ. Хуулийн төсөлд гэр бүлийн харилцаанд болон дуусгар болох тохиолдолд гэрлэгчдийн эд хөрөнгийн эрхийг хамгаалах зорилгоор гэрэлтийн гэрээ байгуулах зохицуулалтыг тусглаа. Гэрлэгчд гэрлэн гэрээгээр эд хөрөнгийн эрх үүсгэх, шилжүүлэх, дуусгар болох, хязгаарлахаар зохицуулсан бол хөрөнгийн төрлөөс хамаарч бүртгэлийн асуудал эрхсэн төрийн захиргааны байгууллагад гэрээгээ бүртгүүлэх зохицуулалтыг нэмж тусглаа. Хуулийн төсөлд хүүхдээс тусдаа амьдарч байгаа эцэг гэхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж хүүхдийн өмнө хамтран үүрэг хариуцлага хүлээх зарчмыг тусглаа. Мөн эцэг гих асран хамгаалагч, харгалзан дэмжигч хүүхдийн эд хөрөнгийг хүүхдийн хэрэгцээнд зарцуулах зохицуулалтыг тусгаад байна. Түүнчлэн эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдийг гэр бүлдээ авч асран хүмүүжүүлэх асралт гэр бүлийн харилцааг шинээр зохицууллаа. Хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа гэр бүлийн тухай хуулиар хүүхдийн амьдарч байгаа бүс нутгт тогтоосон амжиргааны доод түвшний хэмжээний тодорхой хуваар тооцсон тэтгэлгийн хэмжээг тогтоож байна. Иргэд олон нийтийнхээс хүүхдийн тэтгэлгийн хэмжээ нь хүүхдийн хэрэгцээнд хүрэлцэхгүй, нөгөө талаас тэтгэлэг төлөгчийн орлоготой уялдахгүй байна гэсэн шүүмж гарсан. Ийм тэтгэлгийн хэмжээг тэтгэлэг авагчийн нас, амжиргааны өртөг, зардал зэрэг хид хідэн хүчин зүйлсийг харгалзан тэтгэлэг төлөгчийн орлого, нөхцөл байдалтай уялдуулж эрх үүрэг байгууллагаас батлах аргачлалын дагуу шүүх шийдвэрлэхээр шин зохицуулалтыг тусглалаа. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн мэдээлэлээс үзэхэд хүүхдийн тэтгэлгийн 50 гаруй хувь огт төлөгддөггүй байна. 2021 оны 12-р сарын 31-ний байдлаар тэтгэлэг авахч нийт 13866 хүүхэд байгаагаас
9739 хүүхэд тэтгэлгээ авч чадаагүй байгаа. Тэтгэлгийн хэмжээгээр нь тооцвол 6.6 тэрбум төгрөг төлөгдөөгүй байна. 2017-оос 2022 онд 7596 дотоодод үрчлүүлсэн бол Монгол улсын харьяат нийт 274 хүүхэд гадаадын иргэдэд үрчлэгдсэжээ. Хүүхэд үрчлүүлсний хүчингүй тооцсон 2017-оос 2021 оны шүүхэн шийдвэрүүдийг авч үзэхэд 2017 онд 97 шүүхэн шийдвэр, 2018 онд 12 шүүхэн шийдвэр, 2019 онд 11 шүүхэн шийдвэр, 2020 онд 2 шүүхэн шийдвэр, 2021 онд 9 шүүхэн шийдвэр байна. Иймд хуулийн төсөлд хүүхдийн эрх хууль ёсны асуудлыг хамгаалж зорилгоор үрчлүүлэх эсэх асуудлыг шүүх шийдвэрлэх шин зохицуулалтыг тусгалаа. Хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хилцэх асуудлыг шийдвэрлэж өгөхийг эрхэмгшүүдээсээ хүсье. Баярлалаа.